За би яасан ихлээр нөгөө утгахан арсенал бүгсийг интегралсах тухай хичээл үзээд за ийм төрлийн арсенал бутрахаа за энэ төрлийн арсенал бутрахыг интегралчилдаг аргуудын тухай үзээд судлаад ярилцаад дараа нь дараах хэлбэртээ арсенал бутрахыг хэрхэн яаж интегралчилдаг вэ гэдгийг өнгөрсөн хоёр дахь өдрийн хичээл дээр үзэж судалсан. Гэхдээ ийм төрлийн арсенал бутрахыг интегралчлахад хоёр юм тохиолдоно, хоёр ялгаатай байдлаар интегралчлана. Нэгдүгээр нь бутрахан хуваар тгээс ялгаатай буюу нэг бодож хийдгүү байвал нэг байдлаар интегралчлана. За бутрахан хуваар бодож хийдтэй буюу үрдхүүн задардаг бол бас нэг өөр хувилбараар интегралчлдаг гэд энэ хоёр дахь тохиолдлыг нь интегралчлдаг аргыг дараах жишээнүүдээр тодтоход ингээд үзсэн байна. За ингээд энэ хоёр дахь хувилбарыг энэ үрдхүүн бутрахан хувир үрдхүүн задардаг байвал бид нар хоёр бутрахын нийлбэр болгоод интегралчилдаг. За тэдгээр нь хамгийн эхний буюу тийм хамгийн хялбар арсаар бутрахаа болдог. За эдгэрийн коэффициентүүдийг тодорхой биш коэффициент яргаар бодож олддог гэдэг эдгэрийг жишээгээр үзсэний дараа бид нарт яасан хэлэр тэгвэл энэ тгээс ялгаалтай тохиолдлыг нь яаж боддөг юм бэ гэдгийг хэдүүлээ бодлого томьёоных нь гаргалгаа хийгээд энэ томьёо гаргаад авчихсан боловч энтэй холбоотой жишээ бодлого өгч бодлоогүй байсан. За тийм учраас өнөөдөр би яг энэ тохиолдолтой холбоотой жишээ за интеграл хөлтлийн үндсэн алхмуудын хүрээнд яаж гүйцэтгэж байна гэдгийг өнөөдрийн хичээл дээр бэлдсэн. За тухайл 2x-ээр нэмэх нь 1-ийг хуваах нь x-ийн квадратаас хасах нь 2x нэмэх нь 5 гэдгийг арсенал бутрахыг интегралчлах гэж байгаа. Бутрахаснаа бүсийг интегралчлах юм бодлого байна гэж. Тэгэхээр бид нар бол интегралчлах үйлдэлийг хийхдээ үндсэн дөрвөн алхамтай амжиж байгаа. Нэгдүгээр нь интегралын доорх функцийг хялбарчлах. За тодорхой биш интегралын чанар ашиглаад задлах. За тэгээд хялбар интегралчлагддаг функцүүдийн их функцүүдийг ашиглаад их функцийг бичдэг. За түүнийгээ тэгээд төсөөтэй гүшүүдийг нэмгэдэг ийм дөрвөн алхмыг дамжиж байж бидний интегралчлах гэдэг үйл бүрэн хийж дуус. Тэгэхээр энэ хүрээнд яаж бодох вэ? Тэгэхээр интегралын доорх өгцөн функц бол бид нар бутрахан арсенал функцийг бол ямар ч тохиолдолд хялбар интегралчлагддаг арсенал бутрахануудаар илэрхийлэх шаардлагатай. Өөрөөр бид нар тодорхой арсенал функцийг энэ хялбар арсенал интеграл гэдэг арсенал функцүүдээр илэрхийлнэ. Бид нар энэ интегралчлах үйлдэлээ илүү хялбар хийх боломжтой болох учраас. За ингээд интегралын доорх функц арсенал функц ингээд харах юм бол анхнаасаа хялбар интегралчлагддаг арсенал бутрахын хэлбэртэй боيو ийм хэлбэртэй функц өгдсөн байгаа юм байна. Тэгэхээр энэ тохиолдолд бид нар бодлогын нэгдүгээр алхам хийгдсэн гэж үзнэ. За хоёрдугаар алхам одоо бид нар энийгээ задлах ёстой. Задлахтаа ямар байдлаар задлах вэ гэдгийг энэ бутрахан арсенал функцийн энэ хэлбэрийн хэвдэл бид нар хуваараас нь хамааруулж байгаа. За энэ хуваар үрдхүүн задардаг хэсгийг шалгаад үзэхлээр энэ бол бодит ялгаагүй буюу үрдхүүн задардаггүй юм байна. Тэгэхээр төрүүчийн хичээл дээр үзээгүй үлдсэн жишээ бодлого бодог үлдсэн тэр хувилбараар задлах юм байна. Тэр тохиолдолд бид нар дараа хоёр туслах үйлдэл хийж байгаа. Энэ маань өөрө интеграл цааш нь задлахад хэрэг болдог. Нэгдүгээр нь энэ хүртвэл байгаа 2x-ийн нэмэх нэгийг энэ хуваарийн уламжлалаар илэрхийлэх үйлдэл хийх ёстой. Тэгэхээр хуваарийн уламжлал болохоор x-ийн квадратаас хасах нь 2x-ийн нэмэх нь 5-ын уламжлал нь 2x-ээс хасах нь 2 юм байна. Тэгэхээр 2x-ийн нэмэх нь нэг бол 2x-ээс хасах нь 2-оор дараах байдлаар илэрхийлнэ. Өөрөөр хэлбэл 2x-аас хасах нь 2 дээр нэмэх нь 3. Бүр тодорхойлбол хуваарийн уламжлал дээр 3-ыг нэмэхэд энэ хүртвүрдэх илэрхийлэл гарах юм байна.
За хуваар маань тгээс ялгаатай байгаа учраас бид нар энэ хуваарт бүтэн квадрат ялгуул x-с хасах нэг квадрат нэмэх нь 4 болох юм байна. За энэ хоёр туслах үйлдлийн тусламжтайгаар өгөгдсөн интегралаа задлж бичвэл бутархай маань хүртүртэй юм болно гэсэн үг. Нөгөө уламжлаар илэрхийлж задлж бичсэн бичвэрээ. За үүний дараа хоёр бутархай нийлбэр болгоод салгах нь. За түүнийг интегралын чанар ашиглаад хоёр интегралын нийлбэр болгоод дараах байдлаар бичиж болно. За мөн хоёр дахь интегралын хоёр дахь интегралда бүтэн квадрат ялгсан үр дүнгээ аваад бичиж эхлэхээр анх өгсөн интеграл маань ийм хоёр интегралын нийлбэр болоод задагчлаа гэсэн. Нөгөө бид нар хоёр дахь шатанд нь хэлбэрийн интегралчлагддаг функцүүдийг задлах гэж байна. За 3 дахь алхам нь эдгээр функцүүдийн эх функцийг нь олох уу эдгээр функцүүдийн тодорхой биш интегралыг олох хэрэгтэй. Тэгэхээр эхний интегралын хувьд хүртүрван хуваарийн уламжлалтайгаа тэнцүү байна. Тэгэхээр энэ дифференциал буюу энэ дэлхийн хурдтай байгаа энэ уламжлалыг интегралын тэмдгийн доор ад уламжлалыг дифференциалын доор оруулахаар хэрэглэхээр дараах ийм үр дүнтэй болж байгаа. За хуваарийга орлуулж ивэл хүртүрван dt боллоо гэсэн үг. Ороод юм одоо. Одоо энэ олон интегралда их функцтэй ордуулга бацаад хэрэгжүүл нэгдүгээр интегралын их функц буюу тодорхой биш интеграл нь дараах хэлбэртэй логарифм функц гарах юм байна. За энд анзаарвал энэ логарифм функц энд гарч байгаа. За хоёр дахь интегралын хувьд за x-с хасах нэгийг орлуулга хий. Тэгвэл d tan dx болох юм байна. Хүртүрт байгаа энэ 3 энэ тогтмолыг интегралын тэмдгийн гадна гаргачвал энэ гэсэн. Үлдэж байгаа энэ функц бол бидний нөгөө өнгөрсөн 7 хоногийн 4-р өдөр бодсон үзсэн. Өнгөрсөн 7 хоногийн 2-р өдөр үзсэн. Уламжлалыг дифференциалын дараа оруулах, орлуулах гэдэг энэ хоёр аргын орлуулах аргыг үлдэж байхад хамгийн ихэнд авсан жишээ хэлбэртэй буюу арктанс функц байх. Үнгэсэн хичээлээ буцаад эргүүлээд үзье. За ингээд орлуулга буцаагаад хэрэглэх юм бол хоёр дахь интегралын маань үр дүн энэ байна. Одоо төсөөтэй гишүүдийг нэмэгдэх хэсэг үйлдэл хийх гэсэн дөрөв дэх алхам. Интеграл маань энэ хоёр интегралын нийлбэр гарч байгаа гэдэг хоёрдугаар алхамда бид нэг тогтоочихсон. За гуравдугаар алхамда энэ интеграл тус бүрийн их функцүүдийг нь олоо тогтоочихсон. За одоо ингээд эмгтгэлээр энэ C1 C2 гээд хоёр сул гүшүүн маань тогтмол гүшүүн маань төсөөтэй байна. За эдгээрийг эмгтгэхэд C гээд бичиж ингээд манай интегралх үлдлийн үр дүн бүрэн гүйцэд дуусч байна. За энэ хүртэл бид нарыг ямар үйлдэл хийж өгөхлөөр бутархай арцнал функцийг интегралчлах за тэр дотроо хүртүртэй шугам илэрхийлтэй хуваартай квадрат гурван гүшүүнт бүхий. За хуваар нь бодит ялгууургүй тохиолдолд энэ бутархайснаар функцийг яаж интегралчлах вэ гэдэг нь үйлдэлийг интегралчлах үйлдлийн ер нь интегралчлах үйлдэл ямар үйлдэл алхмууд хийж хэвсэн гэдэг тэр хүрээнд авч үзэж бодлыг гүйцэтгэлээ. За дахиад нэг бодолт. За энийг бодолтгээс илүү зүгээр шаардлагатай тохиолдолд бид нар цаг хэмнэх үднээс ийм бодлыг хийж болно гэж ингэж үздэг ойлгож болно. За бид нарт яасан бэ гэхээр ийм бодлого бутархай интегралчлах даалгавар өгсөн байгаа. Энэ бутархай маань өөрөө хэлбэр интегралчлах арцнал бутархай хэлбэртэй байна. Бутархайн хувьд тгээс ялгаатай байв нөгөө хэлбэр арцнал бутархай тгээс ялгаатай үед боддог тэр үр дүн хэрэглэх гэсэн. Тэр нь үр дүн гэдэг нь хаана нэг хэлээр бид нар төрүүлж хэлсэн. Гаргалгааны ерөнхий замаар яваад энэ үр дүн өөрөөр ерөнхий байдлаар томьёогийн гаргаад авсан гэсэн. За тэгэхээр энэ томьёог хэрэглэх боломжтой юм.
байна гэж үзэн. За тэгвэл энэ төрлийг яаж хэрхүүлэрэ өгсөн бутрхангаа интеграц хийх юм бол манай тохиолдолд А нь 2 тоо, Б нь 1 тоо байна. За энэ Q нь хас 2 байна. P нь хас 2 байна, Q нь 5 байна. Тэгэхээр энэ арсан бутрхан 20 тгээс ялгаатай үед энэ томьёогоор бодогддог юм чинь энэ томьёо маань энэ интеграц дараах томьёогоор шууд их функцийг нь олох боломжтой гэдэг. Ингээм биш гэсэн. А-гийнх нь оронд 2, B-гийнх нь оронд хас 1, P-гийнх нь оронд хас 2, Q-гийнх нь оронд 5 орд болоо биш. За эдгээрийг эмхтгээд дараах үр дүн гарчих. Гаргаад авчих. Тэгэхээр энэ үр дүн маань мөн ялгаахгүй бидний төрүүчийн бодсон үр дүнтэй яг ижил үр дүнд хүрч байгаа. Тэгэхээр бид нар бол энийг товчоор бол юу гэж болох вэ гэхээр зарцал бутрхайг интеграцлах бэлэн томьёо хэрэглэж байна гэж үздэг. За бэлэн томьёо хэрэглэхдээ бид нар яг хөглөр энэ хуваарын тгээс ялгаатай байх тохиолдлын томьёог хэрэглээд энэ үр дүн гаргаад авчиж яана гэж ингэж болох. За бас нэг жишээ авъя. 2x-ийн квадрат дээр нэмэх нь 10x, хасах нь 11, хуваах нь x-ийн квадрат дээр нэмэх нь 4x, нэмэх нь 8 гэдэг нь бутрхайг интеграцлах ийм шаардлага гарч ирнэ. За интеграцлах үйлчлэлийн ерөнхий алхмын дагуу бид нар эхлээд хялбарчлах хэрэгтэй интеграл нөрөх функцээ. Тэгэхээр өгөгдсөн бутрхай арснаар функцийг хялбарчлал бол 2 дээр нэмэх нь гэдэг ийм арснаар бутрхай болж байгаа юм байна. За энэ 2 дээр нэмэхэд энэ нэмэгдэж байгаа арснаар бутрхайн хувьд бол за нөгөө бидний судлаад байгаа хэлбэр арснаар интеграцлагддаг арснаар бутрхай хэлбэртэй байна. За задал бол тус бүрийн интегралуудын нийлбэр болно гэсэн. Тэгэхээр энэ арснаар бутрхайн интеграцлах бодлого руу үндсэндээ хөтлөж байна гэж ойлгож байна. За энэ арснаар бутрхайг интеграцлах болохоор бид нар яах вэ гэхээр нөгөө хуварын ямар юм бэ? Бодит шийдтэй мүү, үсгүн задарт юм уу гэдэг асуулт нь эхний ээлжинд хариулах хэрэгтэй болно. За ямар ч гэсэн хуварын тгээс ялгаатай буюу үсгүн задарахгүй юм байна. Үсгүн задарахгүй бол бид нар хоёр туслах үйлдэл хийх хэрэгтэй болж байна. Хүртүрийн хуварын уламжлаар илэрхийлэх хэрэгтэй хуварас бүтэн квадрат ялах хэрэгтэй энэ хоёр туслах үйлдэл хийж байна. Тэгэхээр хуварт байгаа x-ийн квадрат дээр нэмэх нь 4x, нэмэх нь 8-аас уламжлал авахлаар 2x-ээр нэмэх нь 4 гарах нь байна. 2-ын 5 буюу энэ бутрхайхан хүртүрийн хуварын уламжлаар илэрхийлвэл хуварын уламжлаас 9-ийг хасахад хүртүр гарч байгаа юм байна. За хуварас бүтэн квадрат ялгахчвал энэ. За үлдлүүдийнхээ тусламжтайгаар энэ хоёр дахь алхам боёо задал үлдлээ хийвэл өгдсөн интеграл маань ийм хоёр функцийн нийлбэр болно. За интегралын чанарын ёсоор хоёр интегралын нийлбэр болно. За хоёр дахь интеграл маань нөгөө хэлбэр интеграцлагддаг арцнаал бутрхай байгаа учраас нөгөө туслах үйлдэлүүдийнхээ тусламжтайгаар хүртүрийг нь хуварын уламжлаар илэрхийлсэн байна. За ингээд хоёр бутрхай нийлбэр болгоод улмаар хоёр интегралын нийлбэр болгоод бичижээ. Тэгэхээр анх өгдсөн функц маань ийм гурван функцийн гурван интегралын нийлбэр болоод задарч байгаа юм. За гурав дахь алхам бол интеграл хөлийн гурав дахь алхам бол энэ задлсан интеграл тус бүрийнхээ интегралуудыг олоод үлдэх юм. Тэгэхээр энэ хоёрын их функц бол 2x гарах учраас тодорхой биш интеграл нь 2x-ийн функцээ. За энэ хаалтан дотор байгаа нөгөө арснаал бутрхай маань эхний интеграл бол байна. За хүрдүүр нь хуварийнхаа уламжлал байгаа. За уламжлалыг дифференциалын дор оруулвал ийм үр дүнд хүрчээ. За бутрхайхан хуваараа тэгэд орлуулчихвал хүртүүр нь дэтэ болоод их функц нь натурал логарифм гарах юм байна. За энэ интеграл орлуулгаа буцаагаад хэрэглэвэл их функц нь логарифм гарчиж байгаа юм. За одоо энэ арцаал бутрхайхан хоёр дахь интегралын хувь x-ийн хуваар байгаа x-ийн хувь нь 2-ыг тэгэд орлуулчих юм.
За хүрдүүд байгаа хасах ёсыг интегралын гадна гаргачвал үр дүн юм болж байна. За ордлуулах арга хэрэглэвэл их функц нь арга тангас гарна гэдгийг тогтооч болно. За ордлуулгаа буцаагаад хэрэглэвэл за арга тангас функцийн их функц энэ гарлаа. За нөгөө интеграл хөлний ингээд дөрөвд алхмыг хэрэглэх боё төсөөтэй гишүүдийг эмхтгэн гэдээ тооцоод анх өгсөн интеграл маань ийм гурван интегралын нийлбэр болоосаа задарсан тус бүрийн их функцүүд нь бид нарт мэдэгдэж байна. Тэр их функцүүдийн бишэд очно тодорхой шинжилгээлүүдэ. За одоо энд байгаа төсөөтэй гишүүдийг эмхтгэвэл үр дүн дараах байдлаар илэрхийлэгдэж байна. Энэ бол арсан мутраг интеграцлах энэ үйлдэл алхам алхмаар хийж байгаа. За хоёр дахь бодлого нь бодлого нь төрүүжийн адил томьёо хэрэглэх гэдэг. Ямар томьёо хэрэглэх юм бэ гэхээр анх үүсгэн интеграл маань интегралын хэлбэрчлэх үйлдлийн тусламжтайгаар ийм хоёр бодлого нийлбэр болоод функц нийлбэр болоод зарж байгаа юм байна. За хоёр дахь алхам боё интегралын задлах дүрм ашиглаж хоёр интегралын нийлбэр болчихж байна. За ингээд харангууд эхний интеграл бол хэлбэр интегралд нь хоёр дахь интегралыг интегралчлахдаа энэ арсенал бутхайг яаж интегралчлах вэ гэдэг томьёог мэдчих шаардлагатай болж байна. За энэ бол ийм хэлбэртэй хэлбэр арсенал бутхай байна. За хуваарь нь тгээс ялгаатай байгаа учраас энэ томьёог хэрэглэх нь яг энэний интегралыг их функцээр солихдоо шууд энэ томьёогоор хэрэглэх гэсэн үг. За тус нь энэ арсенал бутхайхаа их функцийг олоод томьёо ашиглаад олоо бичвэл дараах үр дүн гарч байна. За ийм учраас анх үүсгэн интеграл маань ийм хоёр интегралын нийлбэр байна. Их функцүүд нь бол 2x за хоёр арсенал бутхайн интеграл бол энэ байна. За ингээд төсөөтэй гишүүдийг эмтгэх үйлдэл хийгдээд бидний интегралчлах үйлдэл дууссан. Энэ учиртай. За ингээд энэ удаагийнхаа хичээлэр бүгдээрээ хэлбэр интегралчлагдсан арсенал бутхайг интегралчлах тэр дотроо за хүртвэртэй шугам илэрхийлтэй хуваарьтай квадрат гурван гүшүүнттэй тохиолдолд за хуваарийн квадрат гурван гүшүүнд бодит язгууургүй үед энэ арсенал бутхайг яаж интегралчлах вэ гэдэг энэ аргыг хоёр жишээн дээр за нэгэн дэлгэрэнгүй тайлбартайгаар ингэж бодож гүйцэтгэлээ. За ингээд анхаарал тавьсан баярлалаа.